үнэн үнэн бодит бодит тэмцвэртэй мэдээ мэдээллийг МЖил радио танд гадар дээрээс нь шуурхай хүргэнэ. МЖил радио мэдээ. Сайн байна уу? МЖил радио та бүхэнд 2013 оны 3 сарын 12-ны энэ цагийн мэдээ хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Рекламын самбаруудыг буулгаж эхэллээ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээжид бус 3 дугаар хуралдаанаар Улаанбаатар хотын нутаг дэвсгэрт гадна зар сурчилгааны байгууллагыг байрлуулахад дагаж мөрдөх журмыг баталсан. Журмын дагуу нийслэлийн гадна зар сурчилгааны байгууллагыг мэдээллийн болон зар сурчилгааны байгууллагч гэж ангилан самбаруудыг байршуулж хоригдсан бусыг тогтоосон юм. Харин хоригдсан бус болон замын хөдөлгөөнд саад учруулж жолоочийн үзэгдэх орчинд нөлөөлбөй рекламны самбаруудыг буулгах гар болсны дагуу Сүхбаатарын талбайд арт талын саад байршуулсан рекламны самбаруудыг буулгалаа. Цаашид журмын дагуу хоригдсан бус дэх реклам зар сурчилгааны самбаруудыг буулгах ажил үргэлжлэн гэж нийслэлийн хэвлэл мэдээлэл олон нийтэд харьцах хэлцээс мэдээллээ. Эсвэлтийн ерөнхий шалгалтын бүртгэл үргэлжилж байна. Ихтэй сургууль эсвэгчдийн ерөнхий шалгалтын бүртгэл өнгөрсөн сарын 1-ээс эхлээд байгаа билээ. Жил бүр 2-р сарын 1-ээс 4-р сарын 15-ны хооронд эсвэгчдийн ерөнхий шалгалтын бүртгэл үргэлжилдэг. Энэ жил ерөнхий боловсролын сургуулийн 40,000 орчим сурагчид төгсөж байгаа юм. Одоогийн байдлаар 7,000 гаруй сурагч бүртгүүлээд байгаа юм. Өмнө жилүүдийн статистик мэдээлэлтэй харьцуулахад бүртгэлийн явц хэвийн үргэлжилж, бүртгүүлээгүй сурагчид үлдсэн хугацаанд бүртгүүлэх бүрэн боломжтойгоос гадна бүртгэл дуусах хугацаа ойртох тусам боловсролын үнэлгээний төв болон харилцаг банкны үйл ажиллагаанд ачаалал үүсдэг учраас эрт бүртгүүлэхийг албаны хүмүүс зөвлөж байна. Хөнгөлөлттэй үнээр усан халаацтай зуух нийлүүлнэ. Улаанбаатар хотын гэр хорооллын агаарын чанарыг сайжруулах хязгаарлалтын бус гэр хорооллын 3 хэсэг тогтоож, хязгаарлалтын бүсэд багтах айл өрхөд боловсруулсан түлш хэрэглэх, усаагүй зуухыг хөнгөлөлттэй үнээр хангах зэрэг ажлыг шатаараалагаар хэрэгжүүлээд байгаа билээ. Харин энэ жилийн хувьд хязгаарлалтын бүсэд байгаа айл өрхүүдэд хөнгөлөлттэй үнээр усан халаацтай зуух нийлүүлэлтэй байгаа бөгөөд энэ ажлыг нийслэлийн агаарын чанарын алба, цэвэр агаар сантай хамтран хэрэгжүүлэх боллоо. Монгол Улсын Засгийн газрын тусгай сан цэвэр агаар сангийн гүйцэтгэх захирал хүрэлсэн. Нийслэлийн засаг даргын эколого ногоон хүчний асуудал эрхэлсэн орлогч Батэрдэн нар өнөөдөр харилцан ойлголцлын санам жижигт гарын үсэг зурлаа. Энэхүү хамтын ажиллагааны хүрээнд талууд утаа баг ялгаруулдаг зуухны зах зээлийг тогтвортой байдлаар хөгжүүлэхээс гадна харилцан мэдээ мэдээлэл туршлага сургамжаа солилцож байхаар боллоо. Оюутнуудын тэтгэлгийг 15-наас олгож эхлэнэ. Оюутнуудын 3 сарын тэтгэлэг болох 210,000 төгрөгийг бусад нэмэгдлийн хамт арилжааны банкудаар дамжуулан энэ сарын 15-наас олгохоор болжээ. Сар бүр олгогддог 70,000 төгрөгийг сургуулиар дамжуулалгүй хувийн дансанд нь шилжүүлж байхаар болсон. Тэтгэлэг авах үргэлтлийг өчигдрөөс зогсоосон юм. Дансаа нээлгээгүй хоцорсон оюутнууд сургуулийн захиргаанд хандаж 15-наас өмнө зөрчтөө арилгах ёстой юм. Сургалтын төрийн сангаас энэ сарын 15-наас нийт 145,000 оюутны тэтгэлгийг шилжүүлнэ гэж боловсрол шинжлэх ухааны яамнаас мэдээллээ. Том аварийн автобус компанийнхантай уулзалт хийлээ. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар замын цагдаагийн газартай хамтран том аварийн автобусны компани удирдлагуудтай уулзсан, зохион байгуулж том аварийн нийтийн тээврийн автобустай холбоотой гарч байгаа хэрэг зөрчил, иргэд хэрэглэгчдийн эрх ашиг ямар зүйлээр хохирч байгаа талаар мэдээлэлээ солилцлоо. Уг уулзалт ярилцсан үеэр нийтийн тээврийн том аварийн автобус компаниудтай холбоотой гомдол санал ихээр ирж байгаа тухай болон тус компаниудын зүгээс үйл ажиллагаанд нь учирч байгаа бэрхшээлийг сонсож, автобусны жолооч нарыг чадваржуулах, хөдөлгөөний аюулгүй байдлыг сахих, маршрутын давхцал ямар байдаг зэрэг олон зүйл дээр санал солилцсон юм. Уулзалтын төгсгөлд шудраг өсөлтөн хэрэглэгчийн төлөө газар нь тус компани удирдлагуудад хэрэглэгч иргэдийнхээ эрх ашгийг дээдлэх, хөдөлгөөний соёлтой байдлыг эрхэмлэхийг уриалхаас гадна том аварын автобусыг 30-аас дээш насны туршлага дадлагтай жолоочор бариулах, буудлаа албан ёсоор зарлаж байх, автобусны ариун цэвэр тэр дундаа цонхны цанталтыг арилгаж байх шаардлага тавьсан юм. Сатамс мэдээ. Тамхины үн өсөлтийг эсэргүүцнэ.
Шинэ засгийн газар тамхины үнийг 2000 вонор нэмэгдүүлэх хуулийг хэлэлцгээр болж буй цаг холбогдлон сайн дурын нэгэн байгууллагын гишүүд өнөөдөр эсэргүүцсэн жагсаал хийж байна. Сөүл хот дахь эрүүл мэндийн нийгэм хамгааллын яамныгада тайз байран суусан эдгээр иргэд тамхины үнд ихээхэн хэмжээний онцгой татвар багтаасан байдаг. Тэгвэл энэхүү татварыг нэмэгдүүлэхийн тулд тамхины үнийг нэмж байгаа хэмээн мэдгдэж, хэрвээ энэ хуулийг иргэдийн эрүүл мэндийг хамгаалахын төлөө баталж байгаа бол нэг мөсөн Солонгос улсад тамхи үйлдвэрлэх, импортлох, худалдаалахыг бүр мөсөн зогсоох хэрэгтэй хэмээн шаарджээ. Сүүлийн үед тамхины үн нэмэгдлийг эсэргүүцэж байгаа иргэдийн тоо үлэмж нэмэгдэж, тэд энэ тухай интернетэд санал хураалт явуулж байгаа. Тамхины үнийн өсөлт амжилттайг нэмэгдүүлж байгаа хэдий ч иргэд архитан согтууруулах ундааг соёлтой хэрэглэх, хэрэглээ төдийхөн өөрчлөлтгүй гэж үзэж байгаа Пакинхэгийн засгийн газар дээр хуулийг батлах хэсэг нь тун удахгүй тодорхой болох юм. Галын аюулаас урдчилсан сэргийлэх камеруудыг нэмж суулгана. Ойхэрийн гат хэмрээс урдчилсан сэргийлэх зорилгоор камернуудын тоог ихээхэн хэмжээгээр нэмэхэр боллоо. Хүн амаас зайдуу газар байрладаг ойхэрийн төмөр ихээхэн гардаг газруудад ажиллах орон нутгийн сайн дурын 23,000 иргэдийг бэлтгэн эдгээр газруудад нийтдээ 14,000 камеруудыг нэмэлтээр суулгах ажил тун удахгүй эхлэгжээ. Камернуудыг 24 цагийн турш шууд хэрэх ба мэдээлэл ирсэн даруй хамгийн ойр байгаа гал унтраа хайнга цаг алдалгүй очих боломжтой болох юм. Мөн гал гарах магадлал ихтэй уурнуудад аялах аялагчдын тоог түр хязгаарлаж ирэх 6 сар хүртэл хаажээ. Өнгөрсөн өдрүүдэд гарсан ойхэрийн гал түмрийн аюул дүртэж орон гэргүй болсон 2000 гаруй иргэдийг татвараас зөвлөөж тэдэнд тусламжийн мөнгөн хандийг өгч эхлээд байгаа юм. Төрийн ажилтнуудын томилолт хэвлэгч бүрд ерөнхийлөгч цэвцэн. Өнгөрсөн 6-ны өдрөөс эхлэн байлдааны өндөр байдалд ороод байсан хойд Солонгостай хамгийн ойр далайн арлууд болох Пигмянду, Ямпянду, Муимду зэрэг дөрвөн том арлыг багтаадаг Унжингуу дүүргийн залгагч 8-ны өдрөөр томилолтоор Америкийн нэгдсэн улс руу босод 5 ажилтны хамт нисэх тухай мэдээлэл өнөөдөр тодорхой боллоо. Өөрөөр хэлбэл өнгөрсөн амралтын өдрүүдэд бэлэн байдалд орж ажиллаж байсан төрийн ажилтнуудын нэгэнд багтах тус дүүргийн захирагч Чон Юнгил хоёр Солонгосын харилцаа, Солонгосын хоогийн аюулгүй байдлын тухай Америк оюутнуудад лекц уншихаар хойд Солонгосын усан хилийн ойролцоо оршин байгаа орон нутгаа орхин 5 шөнө 6 хоногийн томилолтоор Америкийг зориод байгааг нь. Ерөнхийлөгч Пакинхэ өнөөдөр энэ тухай засгийн газрын хурал дээр мэдгдэж, төрийн томилолт хийх ажилтнуудын ийм үйлдэлийг цэгцлэн гэдгээ мэдгдсэн бол Унжингуу дүүргийн захирагч маргааш гэхэд эх орондоо яаралтай буцаж ирнэ гэсэн байна. Лекс уншихын төлөө өдрийн 3 сая 6 хоногийн 18 сая вооны томилолтын зардал авсан эдгээр 5 хүнд тодорхой хариуцлага тооцох юм байна. Ерөнхийлөгч Пакинхэгийн сүүдэр Чун Юн Сон сайд боллоо. Ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр нэр дэвшиж Пакинхэгийн сурталчилгаанд байн хамт явж түүний сүүдэр хэмээн нэрлэгдэж байсан Сэнүрийн нам болон нэр дэвшигчийн хэвлэлийн төлөөлөгч хуульч Чун Юн Сон өчигдөр Солонгосын гэр бүл эмэгтэйчүүдийн яамны сайдын ажлаа эхэллээ. Тэрээр Солонгосын эмэгтэй улс төрчид дундаас хамгийн шилдэг, хамгийн лидер гэж олны дундаас тодроод байгаа бөгөөд өмгөөлөгчөөс эхэлсэн ажлын гараагаа богинохон хугацааны дотор Сэнүрийн намын хуулийн зөвлөх хэвлэлийн төлөөлөгч болгож чадсан ажээ. 2002 онд Сэнүрийн намаас ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Ихи Чаны сонгуулийн багт ажиллаж эхэлсэн тэрээр энэ үед одоогийн ерөнхийлөгч Пакинхэтэй анх танилцаж түүнээс хойш улс төрд эргэлт буцалтгүй орсон байна. Гэр бүл эмэгтэйчүүдийн яамны сайд Чун Юн Сон цаашдаа амар тайван аз жаргалтай амьдран дуртай ажлаа сэтгэл хангалуун хийсэн нийгмийг бий болгохыг зорин ажиллах болно хэмээн амлаад байна. Ерөнхийлөгч Пакинхэ Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Обамагийн өрөлхийг хүлээн авлаа. Ерөнхийлөгч Пакинхэ анхныхаа гадаад улсад хийх албан ёсныхоо айлчлалыг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Обамагийн өрөлгөөр тус улсад хийх боллоо. Америкийн нэгдсэн улсын талаас түүнд энэхүү өрөлгийг илгээж байсан ажээ. Ирэх 5 сарын дундуур ажиллах ерөнхийлөгч Пакинхэг сонгуульд ялал байгуулсан даруй ерөнхийлөгч Обама утасдан баяр хүргэж уцаар явж байсан ба тэд өмнө нь ажлын шугамар бие биентэйгээ уулзаж байсан удаатай. Хоёр улсын хооронд эдийн засгийн харилцаас Солонгосын хоогийн асуудлууд энэ удаагийн уулзалтын хэрэгцэх асуудлууд дунд багтаж байгаа юм байна. Цагаагаар ийгүү
Өнөөдөр нутгийн өмнөд хэсгээр солигдмол үлдээ, бусад нутгаар багалтар үлдээ, бүх нутгаар цас орохгүй, салхи нутгийн баруун хэсгээр баруун өнөөс, бусад нутгаар хойноос секундэд 4-9 метр, алтайн салбар улс болон гол талын нутгаас секундэд 12-14 метр хүрч, зөөлөн шороо шуурах шуурна. Овс нуур болон дарахтын хотгор Эвдэр, Тис, Буянд, Халхын голын сав газраар 6-11 хэм, Орхон сэлэнг, Хараа, Туул, Тэрэлж, Хэрлэн, Онон, Улц голын сав газраар 3-8 хэм, Их нуурын хотгор болон Гоён бүс нутгийн өмнө хэсгээр тэгээс 5 хэм дулаан, бусад нутгаар 1 хэм дулаанаас 4 хэм хүйтэн байна. Улаанбаатар хотод багалтар үлдээх цас орохгүй, салхи зүүн өмнөөс секундэд 5-10 метр, өдөртөө хасах 5 хэм шөндөө, хасах 13 хэм хүйтэн байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө хасах 5 хэм шөндөө, хасах 15 хэм байна. Валютын ханшийн мэдээ. Монгол банкны өнөөдрийн ханшаар 1 Америк долларыг 1305 төгрөгөөр худалдан авч 1406 төгрөгөөр худалдаж байна. Солонгост Корея Exchange Bank 1 Америк долларыг 1067 вонор худалдан авч 1105 вонор худалдаж байна. Та бүхэнд MJL Radio Цикком сайт дээр нийтлэгдсэн мэдээлэлүүдээс уншиж танилцууллаа. MJL Radio мэдээний алба харилцагчдаа Солонгост Тэгдас 7819-1941 Монгол 77-1941 мэдээг үнэлсэн Атхан Туяа. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг MJL Radio танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. MJL Radio мэдээ.